Та аль нэг улсад бизнес хийе эсвэл хөрөнгө оруулъя гэж бодож байсан уу? Тэгвэл би танд нэг тип өгье. Та хөрөнгө оруулалт хийхдээ тухайн улсын бизнесийн орчин судлах шаардлагатай болно. А тэгвэл тухайн улсын бизнесийн орчин, гадаад дотоод нөхцөл байдлын талаар судалгаа хийдэг The Economist Intelligence Unit хэмээх байгууллага байдаг бөгөөд тус байгууллага нь The Economist сэтгүүлийн харьяа байгууллага юм. Тус байгууллага нь тухайн улсын улс төр, эдийн засаг, зах зээлийн талаар судалгаа хийдэг. Сонирхолтой нь тухайн жагсаалтанд нийт 82 улс байгаагаас манай Монгол улс алга байна. Тэгвэл энэхүү байгууллагын 2009-өөс 2018 онд хийсэн судалгаатай танилцацгаая. Тус байгууллага нь 1946 онд буюу Дэлхийн хоёр дугаар дайны дараа Европт бол анх байгуулагдсан байгаа. А дэлхийн хоёр дугаар дайны дараа Европт бол эдийн засаг бол нэлээд муудсан тий, одоо дахин сэргээн бодлох судалгаа шинжилгээ шаардлагатай болсон. Үүний хүрээнд бол Economist сэтгүүлийн харьяа ийм судалгааны байгууллагыг бол анх 1946 онд бол байгуулсан юм байна. Тэгээ одоогоор бол ингээд 80 гаруй жилийн хугацаанд бол маш тогтвортойгоор үйл ажиллагаагаа явуулж байна. А тус байгууллага нь бол жилд одоо хоёр удаа бол яг нь дэлхийн хамгийн бизнесийн орчинд таатай 82 улсыг бол яг нь тодруулдгаар бол маш алдартай. А тухайн 82 улсыг тодруулахдаа хамгийн гол нь одоогийн нөхцөл байдлыг судлахаас гадна ирээдүйн 5 жилийн бизнесийн орчинд яг нь forecast-ладгаар бол хамгийн алдартай юм а. Одоогоор тус байгууллага нь бол 3000 гаруй exclusive буюу одоо тусгай global одоо харилцагч байгууллагуудтай бол хамтарч ажилладаг. А тэгээ хамгийн сонирхолтой нь тус байгууллага 3000 гаруй байгууллагын нь rotation rate буюу одоо тухайн судалгааг одоо дахин худалдаж авч ашиглах одоо хувь нь бол 91% тай гэдэг үзүүлэлтийг гаргасан. Энэ нь өөрөө тус одоо судалгаа нь ямар үнэ цэнтэй вэ гэдгийг бол ингээд харуулж байна. А тэгээд мэдээж одоо дэлхийн 82 улсыг бол одоо rank лаж одоо эрэмбэлэхдээ 10 гаруй шалгуур 91 багц үзүүлэлтээр бол ингээд одоо тодруулдаг юм. За одоо ингээд бүгдээрээ 10 шалгуур 91 багц үзүүлэлтийн талаар товч мэдээлэлтэй танилцгаая. За, энэхүү судалгааны арга нь тухайн бизнесийн орчны чанар болон хөрөнгө оруулалт татах чадамжийг илтгэнэ. Эдгээр 10 үзүүлэлтүүд нь улс төрийн тогтвортой байдал, макро эдийн засгийн хүчин зүйлс, бизнесийн багтаамж, худалдааны хориг, гадаад валютын гүйлгээний хязгаарлалт, татварын тогтвортой бодлого, санхүүжилт татах боломж, банк болон хөрөнгийн зах зээлийн багтаамж, хүний нөөцийн хүртээмж, газар зүйн байрлал, дэд бүтэц зэрэг асуудлуудыг харгалзан үздэг. Эдгээр 10 үзүүлэлтүүд нь илүү нарийвчилсан 91 асуултуудад хуваагдах бөгөөд эдгээр нь тоон болон чанарын үзүүлэлтүүд байдаг. Эдгээр үзүүлэлтүүдийг 1-ээс 5 хүртэлх оноогоор үнэлдэг бөгөөд одоогийн бодит болон түүхэн мэдээлэл дээр үндэслэж ирээдүйн 5 жилийн мэдээллийг боловсруулж таамагладгаараа онцлогтой юм аа. За, 2008 оны дэлхийн санхүүгийн одоо хямралаас шалтгаалаад улс орнуудын бизнесийн орчныг дахин тодорхойлох одоо гол хүчин зүйл болсон. Америк ТV-ийн тухайд Америкийн нэгдсэн улс нь өөрөө дэлхийн хамгийн том эдийн засагтай улс. Энэхүү хямралд одоо хамгийн их өртсөн ч гэсэн эргээд маш хурдан сэргэлт авсан гэж үнэлэгдсэн. За, энэхүү шалтгаан нь хууль эрх зүйн ил тод байдал, зах зээлийн уян хатан нөхцөл, дэд бүтцийн таатай нөхцөлөөс шалтгаалсан. За, Латин Америкийн орнуудын хувьд хамгийн одоо сул үзүүлэлттэй буюу эрэмб муутай гарсан Латин Америкийн улс орнууд нь улс төрийн тогтворгүй байдал, төрийн хэт их оролцоо, түүхий эдийн уналтаас шалтгаалсан байгаа. За, Ойрхот орнууд болон Африкийн улсуудын хувьд энэ бус нутаг нь өөрөө угаасаа ерөнхийдөө бизнесийн одоо орчин нөхцөл аягүй сөрөг буюу одоо хамгийн сул эрэмбэлэгддэг газар. За, гэхдээ энэ бүс нутагтаа хамгийн одоо өндрөөр эрэмбэлэгдсэн буюу 21-р байранд орсон нь Катар улс байгаа. За, Катар улсын хувьд байгалийн одоо хий, газын экспортын өсөлт болон 2022 оны дэлхийн хөл бөмбөгийн аварга шалгаруулах тэмцээнээс шалтгаалан дэд бүтцийн шинэчлэлтийг хийсэн байгаа. Энэ нь болохоор тэргүүлэх үзүүлэлтүүдийг гаргасан. За, Өмнөд Африк бол өөрөө эхний 5 жилдээ 52 дугаар байранд орсон. За, сүүлийн 5 жилд 54 болж буурсан байгаа. За, энэ үзүүлэлт нь болохоор өөрсдийн дотоодын тэгш бус байдал, ажил хаялт, мөн хүчирхийллийн гэмт хэрэг ихэссэнтэй холбоотой бизнесийн орчин нөхцөлийг сөрөг болгосон байна. За, тэгэхээр тус судалгаанд өгүүлснээр бизнесийн орчны үзүүлэлтээр дэлхийн нийт 82 орноос Ази тивийн хэмжээнд Сингапур, Австрали, Шинэ Зеланд, Хонконг улсууд нь эхний дөрвөн байрт орж байна. А тэр дундаа Сингапур улс нь нэгдүгээр байрыг эзэлж байна. Тэгвэл Бангладеш, Пакистан улсууд нь энэхүү үзүүлэлтээр 69 болон 74 дугаар байрыг эзэлснээр маш их зөрүүтэй болох нь харагдаж байна. Энэхүү зөрүү нь Ази тивийн олон янз бүхий бүс нутаг болохыг илтгэж байгаа. А нөгөө талаар тус зөрүүний. хамгийн гол үндсэн шалтгаан нөхцөл бол эдийн засгийн хөгжил, улс төрийн тогтвортой байдал, гадаад хөрөнгө оруулагчдын хууль бодлогын ялгааг үүнд тодорхой харуулж байна. Тэгвэл Европ тивийн тухайд энэхүү үзүүлэлтээр эхний 10 байранд зөвхөн Швейцар улс 2 дугаар байранд орж байгаа. Гэсэн хэдий боловч бусад улсууд нь 10-аас 30 дугаар байрыг эзэлж байгаа нь эдийн засгийн тогтвортой, улс төрийн тогтвортой нөхцөл байдлуудыг мөн адил илэрхийлж байгаа. Баруун болон зүүн Европын тухайд сүүлийн жилүүдэд баруун Европын улс орнууд энэхүү жагсаалтад илүү уналттай, өөрөөр хэлбэл татварын өндөр дарамттай байгаа нь нөлөөлж байгаа бол зүүн Европын улсууд нь эдийн засгийн хөгжил болон улс төрийн тогтвортой байдал нь мэдэгдэхүйц сайжирсны улмаас жишээлбэл Унгар улс нь энэхүү жагсаалтын 37 дугаар байранд орж байна. Энэхүү судалгаанаас харахад хямралын дараах сэргэлт нь улс төрийн тогтвортой байдал, хууль эрх зүйн ил тод орчин, дэд бүтцийн чанараас ихээхэн шалтгаалж байна. Харин Монголд ямар байдаг вэ?